Хүүхдүүдийн маань дараагийн даалгавар бол охтын хомс бодох. Энэ даалгаварт зөвхөн хөвгүүд охтынхоо хомсыг бодно. Тэд хэрхэн яаж бодох вэ? Хамтдаа харцгаая. Энэ доктор ийм. За энэ дэс ямар өнгийг сонхыг хүсэж байгаагаа охтууд нь хөвгүүдтэй захиалга өгнө шүү. Охтуудын захиалсны дагуу хөвгүүд маань хумсыг нь хичээнгүйлэн нямбай бодож өгнө шүү. За юу? Та яа тэгэд хөвгүүд нь хумсаа бодохыг хүсэж байна уу? Үгүй. Хөвгүүд хөвгөө бодохгүй. Үчээ булжин даалгавар хүснэ тий. Хөвгүүд нь талаа хийгээ хөдөлтөө олдно. За мөн энэ даалгавар дээр маань хөвгүүдийн хувьд тий охтынхаа хумсыг бодохын тулд гарынхаа жижиг булчинг ашиглах шаардлагатай бол энэ гарын жижиг булчин хэр сайн одоо ашиглаж байгаагаас хамаарат мэдээж хүүхдийн танин мэдэх үйл ажиллагаанд маш тус нэмэр болдог шүү дээ. За ер нь бол сургуульд сэтгэл зүйн байдлыг бэлтгэхийн тулд манай одоо сургууль хүмүүжүүлэгч нар эцэг эхчүүдийн маань зөвөөс ч ихсэн маш их хүүхдийн энэ гарын эвдүү шаардсан бичгийн зурх бодох энэ дасгалуудыг бол зориудаар хийдэг баг. Ингэжээж хүүхд маань бол тэр сурах үйл ажиллагаанд бэлтгэгдэж байна гэж бас үздэг. Одоо ээж цагна наачгууд. Инрэл эрдэн ягаад ээж нь загнах бол гэж. Ээж угаасаа дараа загнад ш. Хамсаа бодхоор уу? Ээ би ээж юм гордлоод байдг болохоор ингээд амайг загнад. Тэгэхээр энэ бол хүүхдүүдэд зориулсан эко бодог байхгүй юу? Эко гэдэг нь нөгөө аюулгүй, эрүүл мэндэд нь хоргүй гэсэн үг байхгүй юу? За ёо. Тэгэхээр миний хүүхдүүд сонирхолтой санагдсан өнгөөрөө өнөөдөр бодуулж болсон шүү. За ёо. За эхлэхүү. Эхлэе. Охтууд эхлээд нөнгөө сонгох учраас багш нь ингэ тавилаа. За, чи хамгийн түрүүнд энийг бодож хаад энийг түрхий шээ. За ёо. Тэг энийг нааш зоё. Би хоёр талдаа өөрөөр бодвол. Багшаа, надаа мэдхгүй юм байна. Гараараа бодохгүй. Юу, гараараа бодох вэ? Ашт билгээ. За чи бодчихоо. Хөөе, энээр бодцоод энийг түрхий шүү. За ёо. Хээд нааш. Би яасан? Гин. Тэнаас энэ алтыг хоёлоо. Би хоёр талтай өөр болно. Яа ч анаах юм. Хоёлаа. Одоо энийг. Энийг юм уу? Одоо чи. Хаашаа юм бэ? Би өөрөө наач заав. Тэгээд чи хүмүүс өөрөө заав. Би гой бодцоо. Уу энийг нөхшөө дуусгаа чи. Чи ямар муухай өнгө сонгож байна вэ? Үгүй энэ гоё. Энэ чичг тэгээ өнсөх юм бол гоё гоё амстай л шээ. Үгүй шинэ стробери. Ананд бэлэг маань их хичээж байна да. За, бочино. Утлаараа ултаа байна. Утлаараа. Би бодчихгүй одоо болсон. Инсти. Баслаа амрыг бат өөр өнгөр батна. Нугаа гадаада, нугаа гадаа хаая. Айд өнгөр бодох. Би бас өөр батгаар боднаа. Нугаа гадаа. Хүчин. Энэ ээ. Саа. Оо, би энэ талдаа штэ. Энэ талдаа наадахар ч юм бодох гэж штэ. Тэр эхлээд. Эхлээд энийг наагач ээ чи. Яа. Эди наах уу? Яа, ядаргаатай. Я бид нар чанд яагаад хөөх хайртай даа? Хээч я бид нар хайртай. Яагаад би чанд амар их хайртай? Би өмнө чамаа харцаагүй зугтал. Тэм. Тэ. Таван наснуудын нууцлаг ертөнц ним гариг бүрийн 19 цаг 30 минутаас. Онцгой бүтээлийг оригоос.